оны 2019 оны 3 дугаар сарын 22-ны өдрийн хуралдаанаар урьдчилан зөвшөлдсөн санхүүжилтийн ерөнхий хэлтсээр сойрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын Засгийн газраас 2019 оны 6 дугаар сарын 14-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэнийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2019 оны 9-р сарын 12-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанаар хэлцэх үед хуулийн төсөлтөд холбогдуулан асуулт асуух, санал хэлэх гишүүд гараагүй болно. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж, цоёрхон батлах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газар Европын Сэргийн Босгол Хөгжлийн банк хооронд 2019 оны 4-р сарын 9-ний өдөр байгуулсан санхүүжилтийн ерөнхий хэлтсээр цоёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Ажлын гишүүдийг танилцуулъя. Сангийн сайд Хүрлбаатар, Амар Жаргал, Сангийн яамны зээл тусламжийн бодлогын эхлэлцээний зөвлөх, Сэрэтэр зам тээврийн хөгжлийн яамны бодлого төлөлтийн газрын даргаийн үүргээгтүр орлон гүйцэтгэгч, Оргил Эрдэнэ, Тусын яамны замын ашиглалт засварын эхлэлцээний дарга. За, асуулт асууж өгөх хүлэг гишүүд алга байна. За, одоо санал хураалтыг явуулна. Ордноос идэгшүүн, өнөөдөр таны За, ордноос идэгшүүн. Канопотар.